Жороо мөр бол урдхаас нэг эзний одоо уяа сайдаг унаа намын тааруулах гэх. За нөгөөдөгөөс жороо мөрний нэг бас хэдлэл хэрэглэг. Тэгээд ингээд уламжлал сайхан энэ одоо үндэсний соёлыг одоо авч үлдэж байгаа зүйл жороо мөр унаачд жороо мөр байгаад байгаа маа. За жороо мөрний шагналыг нэгдүгээр оронд орсон жороо мөрний шагналыг сумын засаг ордогч. За аман үзүүнд орсон жороо мөрний шагналыг сумын нэгдүгээр орны дарга цэцэрлэнэ. Гуравд орсон жороо мөрний шагналыг сумын засаг дарга амар хоёр оронд орсон болон болжээ. За өргөн жилийн хүсэл зүйлийг хөрөнгө сумын байгууллагын 102 жилийн сумын баяр наадмын жороо мөрний хуралдаан таны уйсаасан зөөр тусмын хурдан жораомор төрийн магнаад ордсон тэнд өргөмжлөл мөгөн жор мөгөн шигнэр шигнөө таныг хурдан хөдөлгөөний буян зай өргөж ивэх болтугай хөрөнгө сумын нэгдүгээр ордын дараа цэцэрлэгнаа сумын засаг дарга амар баяр гэсэн өргөмжлөл байна. За энэ жил жораоморонд 11 жораомор хурцлж хурдсан. За сүүлийн үед манай яачид бас жораоморыг сонирхож байгаа. За жораоморыг бас үндэсний баяр наадмын хөрөн хуулинд ороод бас жораоморыг алдар цолоолгодог болсон. За алдар хөрөн сумын хувьд бас жораоморны аймгийн алдартай ачаар хөрөн Отхон баяр алдартай ачин буцаад хангасан. За манай Баяндаа сумын Тогтун баяр одоо аймгийн алдартай ачин буцаад хангасан. За одоо араас нь одоо Тогтун баярын эхнэр нь одоо жораомор бас болж ингэж хурдлаж сарыг хөрөн өгч байгаа. Ийм сайхан баяр төлөвтэй болж байна.